Миний хувьд бол ер нь архитектурын салбартай ингээд нэр холбогдож амьдрал маань холбогдож 1980 оноос хойш ингээд хамт та бүгдтэйгээ мөр зэрэгцэн яваад их баяртай байдیں۔ Та бүгдэд би хувь хүний хувьд бодож самж явдаг юм аа гэлээ. Энэ манай энэ салбар бол одоо Монголд анхудаа архитектурын салбарыг анхны архитектурын сургалт явуулсан салбар юм аа. Миний хувьд бол ер нь архитектур өөр урлаг юм. Архитектор хүн бол зүрх сэтгэл бүх л талаасаа бол урлагийн хүн болж хувирч байгаа. Тэгэхээр урлагийн бусад төрлөлттэй бол нэгт одоо ажиллаж хамтарч ажиллах хэрэгтэй юм. Тэгэхээр энэ одоогор бол манай архитекторд бол нэг тусдаа одоо ажиллаад байгаа нэг харамсалтай байдаг. Тэгээд тэр баримлчин одоо зураач за тэр байтугай хөгжмийн одоо зохиолчтой ч хүртэл хамтарч ажиллах өргөн боломж байгаа. Яагаад хөгжмийн зохиолчтой гэхээр бид одоо тэр хөгжмтэй одоо барилга байшин байна уу? Одоо тийм байхгүй. Одоо гадна фасад нь одоо жишээлбэл хөгжмийн аясаар дуурдаг. Хөгжмийн аясаар фонтан одоо цэцэрлэг хөдөлдөг, дуурдаг. Мөн одоо тэр чимэглийн фано одоо витраж одоо мозаик гэсэн юм Улаанбаатар хотод маш бага байдаг. Тэр нь харилцсан архитектурт уялдаагүй хөгжиж байгаа нь их харамсалтай санагддаг. Энэ дээр манай архитекторууд бас ажилтна бахаа гэж би найдаж байна.